Хүнсний хангамж, аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын 36 дахь тогтоол 5 бүлэг 42 хэрэгжүүлэх арга хэмжээ 114 үйл ажиллагааг 5 жилийн хугацаанд хэрэгжүүлэхээр баталсан. Тус тогтоолыг хэрэгжүүлэхэд төрийн 35 байгууллага биечлэн болон хамтран хэрэгжүүлэх үүрэгтэйгээр оролцож байна. Тэгвэл Улсын хурлын 36 дахь тогтоолын хүрээнд Боловсролын яамд Монгол Улсын ерөнхийлөгчийн үйлдвэр үйлчилгээний бодлогын зөвлөх Даваабаяр болон ерөнхийлөгчийн тамгын газрын хүнсний төсөл хөтөлбөрийн албаныхан ажиллалаа. Төрийн 35 байгууллага уулзалдаж энэ 36 дахь тогтоолын биелэлтийн талаар ярилцдаг байгаа, тийм ээ. Тэгэхээр тэрнээс өмнө ингээд яам дотор явж уулзаад дараад нь бид нар ингээд төрийн ордонд хэсэг хэсгээр нь одоо хэлэлцүүлэг хийгээд тэгээд үргэлжлээд хэлэлцүүлэг рүү ордог. Энэ зарчмаар ингээд явна. Шинэ улсын их хурал, шинэ засгийн газар бүлдээд тогтож байгаа учраас бид нар дахиад ерөнхийдөө яам агентлагуудаараа явж байгаа. Тодорхой хүрээлэнгүүд маань нөгөө шинжлэх ухаан, боловсрол хоёр одоо ингэж салсантай уялдаад нөгөө эдийн засгийн хөгжлийн яамны яам руу одоо зарим хүрээлэнгүүд маань бас явах ийм зүй тогтолцоод ажиглагдаж байгаа. Энэ нь бол жоохон бидний хувьд бол жоохон тулгамдсан асуудал байгаа нь бол харагдаж байна. Цэцэрлэгийн хоолны хүүхдийн зардлыг нэмэгдүүлэх, эцэг эхийн асран хамгаалагчийн оролцоог хангах гэсэн энэ асуудлыг бид нар оруулж өгсөн. Тэгэхээр энд оруулсан энэ таван арга хэмжээ бол анх энэ 36 дахь тогтоолыг боловсруулж байхад манай яамны зүгээс санал болгож яг энэ асуудлуудыг энэ тогтоолд оролцуулж хэрэгжүүлж явах нь зүйтэй маа гэж оруулсан учраас харьцангуй нөгөө хэрэгжилтийн түвшинд бас ахицтай явж байгаа гэж ингэж харж байгаа. Хөдөө аж ахуйн эрэлттэй ноос ноолуур гэдэг ингээд 20 орчим мэргэжлийн чиглэлүүдийг бол эрэлттэй болон тэргүүлэх мэргэжлийн жагсаалтад бол баталсан. За, энэ мэргэжлээр суралцаж байгаа суралцагчдын юуны одоо сургалтын нэмэлт одоо санхүүжилтийг бол шийдсэн байгаа. 20 20-оос 24 оны хичээлийн жилд бол энэ одоо хувьсах зардал бол нэг одоо суралцагчийн хувьсах зардлын бол үзүүлэлт бол нэмэгдсэн. Өмнө нь бол одоо 466 орчим мянган төгрөг байсан бол одоо 24-өөс 25 оны хичээлийн жилд бол 2-оос 3 сая төгрөг болж бол нэмэгдсэн байгаа. Ерөнхийлөгчийн одоо хүнсний хувьсгал гэсэн том бодлогын хүрээнд Улсын их хурлын 36 дугаар тогтоол гараад нийтдээ 12 арга хэмжээ явж байгаа. За, 7 нь бол эдийн засгийн хөгжлийн яам руу, боловсрол шинжлэх ухаан салсантай холбоотойгоор явсан. За, ингээд манай дээр байгаа ингээ асуудлуудыг харахад бид ингээд яг энэ 5 жилийн хугацаатай энэ хөтөлбөрийн яг гол дээр нь ирсэн 2.5 жил. За, энэ дээр ингээ эргээ харахаар ихэнх арга хэмжээнүүд нь бол нэлээд сайн гүйцэтгэлтэй явж байна. 90% гүйцэтгэлтэй байна гэдэг өнөөдөр магадлалаа. Цаана нь бол одоо тулгамдж байгаа асуудлууд гэх юм бол ялангуяа энэ сургуулийн хүүхдийн хоолны асуудал, үдийн хоолны асуудал. За, энэ үдийн хоолны ханган нийлүүлэлт, за үйлдвэрлэлийн асуудал бол бас их тулгамдж байна. Боловсролын яам Улсын хурлын 36 дахь тогтоолын хүрээнд хүнсний чиглэлийн мэргэжилтэн боловсон хүчнийг бэлтгэх, суралцагчийн хоол хүнсний чанар, хүртээмж, аюулгүй байдал, хүнс хөдөө аж ахуйн чиглэлээр хэрэгжүүлэх, эрх зүйн орчныг боловсронгүй болгох зэрэг арга хэмжээ багтаж байна. Тэгвэл дээрх тогтоолын хүрээнд боловсролын яам 12 арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаа бөгөөд өнөөдрийн байдлаар 90% гүйцэтгэлтэй үргэлжилж байгааг танилцууллаа.